Эрдэнэт хотын А бүс Хүрэн булаг багт шинэ өнгө төрөх, шинэ боломжийг авчрах хан жаргалант төсөл албан ёсоор захиалгаа нээлээ. Royal Castle 1, Royal Castle 2, Royal Tower төслүүдийн амжилттай үргэлжлэл. Итгэл дээр босгогдсон дараагийн сонголт. 12 давхар 120 айлын орон сууц, доороо үйлчилгээтэй. Таны амьдралыг илүү тухтай болгоно. Та өөрийн хүссэн сонголтоо хийгээрэй. 4745-аас 5737 м квадрат 2 өрөө, 6404-өөс 7324 м квадрат 3 өрөөг бид танд санал болгож байна. Бүрэн цэдгэмэл хийц, металл фасад, битүү шилэн тагт, 100% эко амьсгалдаг обой. Манай компани захиалагчдынхаа итгэлийг алдалгүй төслүүдээ үргэлж хугацаанд нь ашиглалтанд оруулдгаараа ялгардаг. Та илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл дээрх утсаар холбогдоно. Max Life үл хөдлөх хөрөнгө зууч. Таны зөв сонголт.